Иран улсын мэдээллийн агентлагийн мэдээснээр хатагтай Пакинхег дагалдан 230 гаруй бизнесийн төлөөлөгч сайднаар даваа гарагт Ираны ерөнхийлөгч болон албаныхантай уулзсан байна. Өмнө нь Солонгосын ерөнхийлөгч Пакинхе Солонгосын хойгийг цөмийн зэвсэггүй жүлхийг уриалсан Нүбийн аюулгүйн зөвлөлийн тогтоол шийдвэрийг дагаж мөрдүүлэхэд Иран улсыг туслахыг хүсжээ. Иран улс бол хойд Солонгосын холбоотон улс. Энэ хоёр улсыг цөмийн зэвсгийн технологиг хөгжүүлэхэд нэгт хамтран ажиллаж байна гэж удаан хугацааны турш хардсаар ирсэн. Хойд Солонгос улс дөрөвдөх удаагаа цөмийн туршилт хийсний улмаас нэгдсэн үндэсний байгууллага энэ оны ихээр хойд Солонгосын эсрэг шинэ хатуу хориг арга хэмжээг авсан. Иран улсын ерөнхийлөгч Хасан Рухани Ираны мэдээллийн агентлагт яриаг өгөхдөө хүн төрөлхтнийг үе олноор нь хөнөөх зэвсгэс дэлхийн ертөнциг тэр дундаа Солонгосын хойг ойрхон орнтыг бүрэн ангижруулах нь бидний хүсэж байгаа зүйл. Иран улс өмнөд Солонгостай худалдааны гэрээ хилэлцээрүүд эрчим хүчний гэрээ зэргийн олон гэрээ хилэлцээрийг хийсэн хэмээн хэлсэн байна. Хоёр орны хооронд одоо 6.1 тэрбум Америк долларын худалдаа хийгддэг. Ираны эсрэг хориг тавьхтаас өмнө хоёр орны худалдаа 17.4 тэрбум Америк доллар байжээ. Хоёр орон худалдаагаа хоригийн өмнөх хэмжээнд хүрэхийг хичээж байгаа гэж ихсруулж мэдээлсэн байна. Иран улс 1962 онд өмнөд Солонгостой дипломат харилцаа тогтоосон. Хоёр орны төрийн тэргүүн дипломат харилцаа тогтоосноос хойш анхудаа уулзаж байна гэж Орон нутгийн мэдээллийн агентлаг онцлон мэдээлж байна. Costemo ori shodane